За бит хоёр өнөөдөр дахиад та нартайгаа хамт шопинг хийхээр Zaysan Store шопинг хийж ирсэн байна. Огитайгаа хамт дахиад гоё шопинг хийцгээе. Тэгээ дотор нь ямар ямар дэлгэр үүдгийг одоохондоо сайн мэдхгүй байл та. Ингээ гадаас тахад skin food, Rilko, mango, ялхуун гэдэг. Тэгээ бүгдрээ хамт чичгшээ орцгаая. За хоёр давхарт Rilko гэдэг дэлгүүр өгч байна. Intuitive ялхуун accessories Rilko Ogi Unique Passion гэдэг тодорхойсон дэлгүүр. Эндээс авсан юм уу? Nice. Гай өнгөлөг юм их шүү дээ. Аха. Чи ивент дүмсгөр юмнууд байна да. Хөрөн интернет. Энэ бүр гутлан дээр нь ингээд Ogi Unique гэж бичсэн биз тээ. Ой гутлан дээр. Хөрхийн хурим мөрөм дөмсөлгөө юм тээ. Төрсөн өдөр. Одоо ч нөө хурмын сезон эхэлсэн хүмүүс. Жичгэн мини баг гэсэн тийм ямар ч юм дээр. Аха. Гой мөртэй. Төрөөтэй гутлын гутлын дээр тий. Чам байм зөгч юм. Түүний явах сулцсан аа. Энэ бүр төрөнсөөс ийм ойрхоноос харахаар ийм гоё юм ялтхандаг. Тэгээ жоохон арай харахгүй гэлтэй төсөөл байгаа. Нэг шүний тэнгэр шиг. Наа чи хандсан ямар гоё юм бэ? За хоёр нь цахны урд байгаа. Вау. Ста хөрхи юм байна. Маш цэвэрхэн ирнэ. Ямар гоё зурагтлаг харагдав. Фламинго. Начиста хөрхи. Гоё юм аа. Хариулгын төсөл тэрийг болчихлоо. Хайр. За манай Огийн маань эхнийхээ лүкийг сонгочихжээ. Ямар гоё. Ингээ бүжиглээд амар дэрэс вэ. Ингээ амар. Оо. Тэмцээ. Энэ ингээ дээгүүрээ юм тортон байна. Бараг юунд ч өмсч болох юм байна. Төрсөн өдөр хурим party. Кин бас гутлан бас Ogi Unique. Тий, Ogi Unique. Энэ бас нэлээд өндөр бараг 10 насны шиг хаа. Тэгсэр 8 их биш
Яа мана оно маам. Ямар гоё өнгөтэй дрэс сонгож өмсөв вэ? Яас. Харин тийм байна. Би нэг хараад байна. Сондгоо аяа юу ах гэж бодсон чинь. Айн гоё юм шиг. Дрэсээ нэмэгдээлэг. Нь бас тасархаа амар гой гялцуулж харагдчихвэл энэ камерны цанаас чухам яж гэнэ. Бас биний өнгөтэй байсан. Тэрийг нь өмсөв бас гой юм л тэ. Үзэсгэлэнтэй байна. Hey, what's up? Йоо, чи өнөнг кул харагдчихээн. Йоо, ялангуяа наа шилчэн бүр алж гэнэ. Бидний харан бүр өөгийн юник гэж бичвэл би бол нэрийг уншиж чадахгүй юм байна. Аа. Эм бай дотор хутсны. Ой, хуучин шорттай мөртлөө дээтх дээр юм братай. Энэ ямар гоё юм. Наач баа, талаа нэг юм. Аа, гэрт. Зүгээр намруулал. Бара гадуур өмсчихвөл биш. Бара халааттай минь те. Наач юу юм уу? Тустай юм уу? Палаачтай. Сахуунчтай юм байна. Ой гэр явц олсон. Артлнаар ийм хөрх нуруу гардаг. Боддоор ийм юм байна. Артлын хар л да. So sexy. Гэртээ ер нь гэртээ ч гоё байх хэрэгтэй юм байна шүү хүүхдүүдээ. Тэ. Гэртээ ер нь нэг гачин подолог шаардсан. Бүр үнэхээр гоё юм байна. Гэрийн хувцсаа ш. Гэрийн хувцсандаа бол шинжилт хийх цаг иржээ. Фарти. Ямар дрэс байрсан? Зөндөө дрэс байсан. Өнгөлөг агаад. Тэгээд бид энэ дрэс авсан. Миний хараад. Ямар гоё би. Энэ бол хойлын стайл нь бас энгийн биш. Хойноо бас юм болоод өчтэй. Аха. Чи гоё өмсч үзүүлэх үү? Тэгье. Тэр хараасан гоё. Тэгье. Би чак гэж юм шиг. Эвент төмсгөө. Сүндөө дрэс би тэр. Цагаалаа тэгвэл хэдий юм өмсч үзв хөө. Чүхээ яах вэ? Чүхээ яах вэ? А зүгээр. Ямар хөөрхөн готлвэ. Thank you.
нэг бүстэй. Бүстэй болохоор нэг арцмаар юу нэг болохоор хамаа гол юм. Тэр дараагийн дэлгүүр дээр ирсэн байна. Elegance Boutique. Арч үзцгээе. Тийм байна. Fuchsia pink. Дэлгүүр La Scala. Зүрхний ямар гоё. Тийм ба? Тийм эднийх бах бас энэ бахан юутай мэн те. Хөрмийн палажуудтай. Хэд нэг нэг бас хөрмөнд өмсч очих зочдын хувцас айгүй их ивент. Ивентэд өмсөх хувцас ихтэй мэн. Энэ томч үзэх юм уу? Энэ бас маш гоё өнгөтэй. Fuchsia pink. Карло Пенетелли гэдэг энэ бүр нөгөө нэг Италийн хөрмийн палажны дизайнер гээд 50 жилийн түүхтэй юм хөрхөн палажнуудтай байна. Наа ногийг юм уусан палаж гэр. Нашарта. Thank you.
Хари. Стак хөөрхөн. Зангуу л үү? Тий, нөгөө юуны усан онгоцны зангуу. Энэ мөнгө юм тий. Энэ нь болохоор нарыг тарьж байгаа. Юу гэхээр дэлхийг тарьж байгаа сар гэж. Тэ эргүүлээ. Ямар цэцэг юм бэ? Чичгэн бэби бүзүү. Аа тийм тийм бараа Рафаэл шиг байгаа. Яг тийм биш үү? Эд чимэр. Путлима. Хотлон юм бүлгэр ихтэй. Аа, уучч болох юм ди. Өмдөндөө ч юмс чим бэ, тээ. True twin. Зөндөө гоо хөвцөй дээ. Төр төвийн дотоод шопинг гоё гэж. Энэ юу яадаг гэж бодож байна? За. Энэ өмд. Яа, я цаашаар та. Артлаасаа ингээ өмд байгаа байхгүй. Тэ одоо уртлаасаа ингээ юп болцсон. Ста гоё. Инвол гэдэг нь
Ганд авчихсан. Thank you.